хүмүүжүүлгэд зээжэн дилж явдаг юм сайхан арт түмэн, бүхэн хайрлагдаг, бүхэн хүнддэг, өнөөдөр бүхэн шүтдэг, дээдлдэг юм сайхан олон өнөөдөр хөгжөөд нэмчихсэн байна. Өнөөдөр энэ сайхан Монгол үндэстний зэрэгтэй хуран цугалцгаасан байна. Ингээд өнөөдөр бас сар шөнийн босгон дээр сар шөнийн маш том барилдааны өмнө сорилго барилдаан болж гэж хэлж болохоор энэ сайхан барилдааныг бас зохион байгуулж байгаа. Тэдгээр зохион байгуулагчид хамгийн гол нь өнөөдөр та бүхэндээ өнөөдөр сайхан барилдааныг уран барилдааныг үзүүлэхээр хүрэлцэн ирсэн шил 16 бүхчүүдээ бүгдээрээ хамтдаа баяр хүргэе. Сайхан байна. Өнөөдөр 30 сая төгрөгийн бооцоотой Монголын үндэсний бүхийн шил 16 бүхийн халз барилдаан яг одоо эхлэхэд бэлэн болж байна. Манай Монголын маань үндэсний бүхийн шилдэг олон сайхан одоо бүхчүүд маань өнөөдөр хүрэлцэн ирсэн байгаа. Начин, харцаг, зан, харт, арслан бүгд өнөөдөр хүрэлцэн ирсэн байна. Та бид өнөөдөр хамтдаа өөрсдийн дэмжиж явдаг олон сайхан бүхчүүдийн халз барилдааныг одоо үзэхэд бэлэн болж байгаа маа. Бүгд хамтдаа нэг сайхан бүхчүүдэд нэгэн саадах ташлаар ер нь уран бүтээл чууны хувьд бол хамгийн хурам бүгдөх зүйл нь үзэгчдийн маань алга ташил туу хоолой байдгийг, тэр шиг бүхчүүдийн маань чигсэн хувьд бол одоо үзэгчдийн маань тэр их дүрмэлсэн сайхан чимээ аваа бол маш их онгод хэмэр хайрладаг охоо гэж би ингэж боддог. Бүгд эндээс эхлээд алга ташил. Ингээд өнөөдрийн энэ сайхан барилдаанд маань одоо бүгшүүд маань яг одоо энэ хойд талд бүгдээрээ задаг шуудгаа амсууд өнөөдөр барилгад бэлэн болсон ингээд байж байгаа. Өнөөдрийн энэ сайхан барилдааныг ерөнхий мэд итгэгчээр ничего. Өчүүдийг та бүхэндээ танилцуулъя. Харан аймгийн болгон сумын Ариат Монгол улсын арслан бүрэн давуг. Төв аймгийн Баянгангаа сумын Ариат Монгол улсын зан Батмунх. Ховд аймгийн Жантмал сумын Ариат улсын зан бүрэн сайхан. Ховд аймгийн Жантмал сумын Ариат улсын арцаг Батсая. Улс аймгийн Дэлс сумын Ариат улсын арцаг Баасанху. Сэлэг аймгийн Жавхлан сумын Ариат улсын арцаг Өтгөрөлө. Ховд аймгийн Зэрэг сумын Ариат улсын арцаг Батөлзий. Өвөрхангай аймгийн Уян Бус сумын Ариат улсын арцаг Гандулуг. Арангай аймгийн Цэнгэр сумын Ариат улсын арцаг Батарч. Ховд аймгийн Буян сумын Ариат улсын арцаг Ангай. Болгон аймгийн Могод сумын Ариат Монгол улсын Өсгөтөр Өрнөн Зэрэг Начин Ингвата. Арангай аймгийн Жулуут сумын Ариат улсын Начин Амарзая. Баянгор аймгийн Буулцаган сумын Ариат улсын Начин Жулуун Бат. Дондгов аймгийн Эрдэнэ сумын Ариат улсын Начин Дэш. Өвсгөл аймгийн Галтас сумын Ариат улсын Начин Хөгчөрөнгөр. Энэ барилдаанд сонирхолтой барилдааг үзүүлэхээр
Бүхэн жутаварилтаны аз төвийн гавраг, Азийн дуглалтын гавраг, дэлхийн шилдэг багуудын цомын төлөө тэмцээний 10 удаагийн гавраг, Монгол улсын арцаг даваа туршийн хүү, олон улсын хэмжээний мастер Төмөр Хөлөг. Дэлхийн гавраг шалгуурлах тэмцээний хошоо хүрэл медаль. Ирээдүйн олимпийн их наадмын 5-р байрын шагналт Монгол улсын гавья тамирчин Ганзоргийн мандаг нар нар хүрэлцэн ирсний та бүхэндээ баяртайгаар уламжилъя. Энэ байрлалын засуулар болгон аймгийн Тишиг сумын Ариат улсын ахлах засуул Дэмбэрэгийн Батгэртэд. Дэд засуул Тавхай Жамсын Зэрэндава. Өвөрхангай аймгийн Сүнзүүл сумын Ариат улсын дэд засуул тайлбарлагч улсын засуул Сабагийн Жож Ямц. Дундгов аймгийн Дэлгэр Цогц сумын Ариат улсын засуул Гомбос Өрөнгийн Мөнхбаатар. Дорнод аймгийн Матац сумын Ариат Монгол улсын соёлын дэргүүний ажилтнуудын дэмрэлийн суртын дэргүүний ажилтнууд улсын гарын давтан дэс бүхийн улсын анхны шүүгч улсын хөндөд цоллоо засуул Наваны Жүгдэг. Өвөрхангай аймгийн Бүрдэл сумын Уугуул улсын засуул Баярбат. Харангай аймгийн Мацингэн сумын Ариат улсын засуул Жигжингийн Дарс Өрөг. Төв аймгийн Зуумут сумын Ариат засуул Васан Гүгийн Цэрэндавг нар хүрэлцэн ирсэнийг та бүхэндээ баяртайгаар уламжилъя. Бүх зүйл засуулууд баярлалаа. За баярлалаа. Цахан байна. Өнөөдөр бас одоо удахгүй Монгол түмэн маань одоо цагаан сар тагаа очихын зологоч за мөн одоо Монгол үндэсний бүхэн өргөн бол одоо цагаан сарын томоохон барилтад нэг одоо мэдээж одоо наадмын барилтаа мэдэг. За дараа нь бол одоо часан өндөртөө бүгд бол яг аргагүй одоо цагаан сарын барилтаа болдог. Энийн өмнө одоо болж байгаа томоохон сорилго барилтаа юм болоо гэж манай бүгчүүд өмнөөс ойлгож байгаа. Тэгээ өнөөдөр бас маш олон бүхтэй хайртай олон үзэгчд маань өнөөдөр бас хүрэлцэн ирсэн байна. За ингээд өнөөдөр та бүхнээс бас нэг зүйлийг хөлчөнд өчих гэсэн юм. Юу гэхээр цаа манай бүхэн тайлбарлах болсон хөх тайлбарлагч маань тайлбарлаж байна. А өнөөдөр энэ бүхэн одоо зохион байгуулах гэж нэлээд одоо олон сарын өмнөөс одоо хоорондоо ярилцаж ямар ямар бүхчүүд байх вэ гэд Facebook-оор сошиалар одоо сандаа суулгах юм бол заа мөн одоо энэ ондоо хамгийн өндөр чансаатай барилцсан бүхчүүдийг шиншиж өнөөдөр энэ сайхан барилтаа нэг зохион байгуулж байгаа. Тэгвэл одоо өчигдөрхөн бас манда энэ одоо наадмын зохион байгуулагч Монгол улсын хөтөлбөрийн баатар Цагаан Баатар маань бас нэг лайв хийсэн байгаа. Монгол улсын зан жаргал хоёр маань одоо дохоондоо бас гэмтэл авсан учраас өнөөдөр энэ барилтаандаа оролцож чадахгүйгээ бас бүгд хайртай ард өмнөдөө тайлбарлаж лайваар бол та бүхэнд бас өчтөр бас үдсэн бас бүгд гараа хөлтэй манайхан. Оо тийм байх. Манайхан бол үнэхээр бүгдээ хайртай бас лайв хаан лайв явах нь хаан Монгол бүх гэсэн одоо энэ групп мэдээлэл явах нь бүгдийг сайн мэддэг баг та. Тэгээд өнөөдөр бас Монгол улсын залуу арслан оюун бол арслан бас энэ барилдаанд барилцах ёстой байсан. Өнөөдөр хүрэлцэн ярьж амжаагүй бас хүндэтгэх шалтгааны улмаас одоо бэлтгэлгүүдэг бол бас бүхчүүд одоо хэлж ирдэг учраас ингээд шалтгаантай учраас өнөөдөр энэ сайхан барилдаанд одоо барилдаж амжаагүй. Албан ёсоор үзэгчдээс бас хүлцэл өчтөйг та бүхэндээ дуулгая. Ингээд өчтрийн лайв дээр одоо нөгөө зохион байгуулагч маань хоорондоо ярилцж байгаад дээрэс нь нөгөө үдсэн уусууд маань санал асуулга явуулаад жаргал баяр цааны оронд хэнийг барилдуулах вэ гэд нэлээд одоо бас олон бүхчүүд манай улсын нэшин Сэрэг заамаа одоо Монгол улсын зан Олимпийн анхны алтан медальт Уршин баяр цааныг бас одоо их орж ирж ирсэн. За тэгээд дээрэс нь одоо манай Батсаяа хайрцагыг бас их одоо нэрсүүд их орж ирсэн. Ингээд зохион байгуулагч мань хоорондоо ярилцсоод Батсаяа хайрцаг мань одоо өнөөдөр бас барилдахар болсон байгаа. Ингээд оюун бол дарслангийн хувьд бол саяхан мэдгэцсэн учраас оюун бол дарслангийн орон заавал нэг бүхийг оруулах ёстой. Гэхдээ энд байгаа олон одоо манай хөгжөөн нэмэгч мань бүгд хайртай усууд хэрэлцэн ирсэн байгаа учраас эндээс одоо ярилцж байгаа та бүхнийхээ гой дэмжлэгэн дор одоо өнөөдөр нэг бүхийг сонгоё гэж би бодсон юм байна. Бид нар ярилцсан тий. Тэгэд бол одоо зөндөө бол бүхчүүд харагдаж байна. Манай энэ Монгол улсын гард 60 сайхан гард маань сууж байгаа харагдсан. За тэнд байна. За мөн аймгийн хурц арслан цолбоо бас байж орсон. Дэлгэр сайхан байсан. Тэгээд яг энд нэг юм байгаа манайха. Манай эдгээр нь яг барилтна гэсэн бэлтгэлгүй өрөөд ирсэн байж болж бас магадгүй. Тэгвэл одоо бас 15 бүхэн очроос тоог тэнцүүлээд нэг бүхийг бол оруулах гэж байна. Тэгэх юм байна. Батгүй юм уу? Залбаа оруулах гэж байна. Залбаа юм уу? За, дэлгэр сайхан хаан суулж ирсэн бас. Оо, дэлгэр сайхан тэр суулга. Гэрэлтэ харагдахгүй байна. Алгаагаа дэжлүүлдэ дээлгэр сайхан. За. Тэр лайв
이게 소화다. 내대로 이래서 가라 그러고 때 텐스 온척한 것이오. 어떠이라 어떠이라는 맞아 같아. 자 좁아 하는 거야. 또 өнөөдөр энд ба барилцгаа бүхчүүд бол аймаг цолтой бүх байхгүй дандаа улсын цолтой бүхчүүд байгаа. Тийм учраас нэг бас за цолбоодөр санд хүрч байгаа суудаг алгаад шээ. Аймаг урд зарсан цолбоо цолбоодөр цолбоодөр бослоо байна. Аймаг урд зарсан цолбоо хоёр бүрэнгийн харьяат аймаг урд зарсан цолбоо гэдэг байгаа байна. За одоор за дэлгэр сайхан за өөр нэг юм байна. За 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 тэгвэл ерөөсөө юу яа? Манай зохион байгуулагч гэсэн бас өшөөрөх баг. Ер нь бол яг хаа дандаа улсын цолтой бүхчүүд өнөөдөр хаалц барилдаанд барилдж байгаа. Ингээд Монгол улсын арслан оюун болтын оронд Баянбар аймгийн Ариат аймгийн хурц арслан цолтой гэсэн анаа дэшиг. Юу яавал одоо манайхаа өнөхөр одоо бас чамаг одоо энэ хардаа энэ олон улсоо чамаг барилтаасаа гэж үсч нэг алга дэше дахиад нэг яа ингэ гэдэг лээ. Гэрлүүгээ яваад зодох шуудгаар ч юм уу аваад ирвэл зодох шуудгаар нь хот уу ачвал зодох шуудгач бол цөм машин дээр байгаа л да. Аймагчаа оройн нэрэ юуны барилтаа гэсэн тай аймагч гээ явах тийш явж байгаа. Тэгээд харин багш яриад одоо орой 6 цагаас явах юм байна гэдгээр би бутнааш явах гэж батнар коллеж яваа. Оо за тэгвэл гой гой за тэгвэл мэд тэгвэл тэд байгаа юмш. За чи өөрөө юу гэж бодож байна? Энэ олон уусаа чамайг дэмжчих барилах уу? Барилт юу вэ? Ээ барилт юу гэдэг? Аймгийн урд зарсан цолбоо. За олон олон бат аймгийн цолтой бөхшөөд төлөөлж өнөөдөр энд бас маш их өндөр арагтай энэ сайхан удаа улсын цолтой ахмадтайгаа өнөөдөр бас аймгийн цолтой бөхшөөд тэргүүлж өнөөдөр барилтахаар боллоо. За тэгвэл цолтой шүтгээ авах хөө. За баяр хүргэе бүгдээрээ. За гоё гоё. Гоё юм болох дээ. Хойшта манайха чи их хойшта ер нь бол их ер нь урлаг дотор бол би чи өөрөө бас урлаг дотор бас урлагийн арслан манай урлагийн чи бас дотор бас оптим мэсэг наадам гэдэг учиргүй агт тэмцээ зэрэг болмор бас цаа чи яг гурав төрөлцөө бас яг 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 тэр ямар яг юм те яваар яг зүгээр яг те зүгээр нарийн болгож хэлж навсра дөрөв хоёр байдаг би гурав байдаг тэр ямар яг вэ цаама нэг байдгийг би гурав байх. Тэр ямар яг л та ямар. Тэр яг л та ямар. За тэгээд өнөөдөр бас сайхан барилтаа болноо. Тэгээд өнөөдөр энэ сайхан барилтааныг одоо бас зохион байгуулж байгаа олон одоо улсууд өнөөдөр яг энэ зэрэгтэрэг тайзын ард талд бүгд нэр байж байгаа. Тэгээд өнөөдөр энэ сайхан барилтааныг зохион байгуулж байгаа зохион байгуулагчдын төлөөлөгчдөд та бүхний өмнөөс 20 залхад зүйтэй юм аа. Ингээд та бүхнийхээ өмнө өнөөдөр энэ сайхан 30 сая төгрөгийн боцоотой шилдэг 16 бүхий халз барилтааныг санаачлан зохион байгуулагч Хосоотер сангийн тэргүүн Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар Гавья Тамирчин Хашаатрын Цагаан Баатрыг та бүхний өмнө үнэлгэлтэйгээр оролцолж байна. За та бүхнийхээ өмнө энэ барилтааныг санаачлан зохион байгуулагч Аргууд Актамын Тамирчин Монгол Улсын Гавья Тамирчин Орхон Шуд группийн ерөнхийлөгч Бэ Батбаяр таныг хүндлэх тайснаа оролцолж байна. Зам амжилттай төлөө төрийн бус байгууллагын тэргүүн Монгол Улсын Гавья Тамирчин Наран Баатрыг та бүхний өмнө өрч байна. Монгол Улсын Гавья Тамирчин Насанбурмаа. Зам өнөөдрийн сайхан барилтааныг ерөнхийлөгчээр ажиллаж байгаа OX Construction-ийн ерөнхий захирал Бямсүрэн таныг
байсна. Орон залж байна. Бүгдээр хамтдаа арга нүшний хөвгөө авцгаая. Зайга та бүхний хоом өнөөдрийн сайхан байдлыг санаач зохион байгуулж байгаа Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар Гарай Тамирч юм. Хос Баатар сангийн тэргүү Цагаан Баатарт микрофон шилжүүлье. За, миний Монголын тэнгэрлэг сайхан ард түмэн асаас их цугласан хэлэг нэгт монголчууд ахын тус тавхын дээр сайхан үчийн галт өсөлтөө мэндийг өөдөөдөн өргөн дэвшүүлье. Хамарчид бид их орныхон дэргийг дэлхийн давсанд цорой туулж төр засгийнхаа хайр инэрдийг хүртэж түмэн олныхоо хүндэтгэлийг хүлээж явсаар ирсэн билээ. Тийм ч учраас бид нийгэмдээ хариуцлагатай хандаж ямарваа нэгэн зүйлийг бас сайн сайхны төлөө хийх ёстой. Тийм болохоор бид энэ удаад сараа нэгдэж энэхүү барилдааныг санаачлан зохион байгуулж байгаа учир нь бидний бас шүлөт өхийн олон улсын хэмжээний мастер дэлхийн амжилт тэмцээний мөнгөн медальт оюун сүрэн дүүн маань бас мөрний хагалгаанд яаралтай орох болоод мөрөө маш олон удаа одоо мутлаад мөрөн дотроо идээлж устсан одоо ийм хэцүү зүйл тохиолдоод байгаа. Яаралтай хаалганд орох болсон учраас энэхүү барилдааныг санаачлан зохион байгуулж байгаа. Та бүхний билет аваад үзэж байгаа энэ бүх орлог оюун сүрэнгийн мөрний хаалганд зориулж байгаа маа. Бид спортын хүмүүс нэгнийхээ төлөө зүр сэтгэлтэй байж хаана ив нэгдэл байна тэнд амжилт ял дүргэлж бий болж байдаг. Тийм учраас бид нэг зүрхтэй нэг сэтгэлтэй бие биенийхээ төлөө цогцлох өдрөөр амьдрахыг хүссэн юм аа. Тийм ч учраас энэхүү барилдааныг санаачлан зохион байгуулад одоо та бүхний харж байгаа энэ олон сайхан компаниуд за манай ерөнхий үйл ажиллагаачаар ажиллаж байгаа OX Construction энэ бүгд одоо бид бүхний дэмжин ажиллаж байгаа. За эдгээр компаниудаас бид бүхэн 30 сая төгрөгийн бооцоог босгосон байж байгаа. Энэ бооцоо бол зөвхөн бүхчүүдэд мань нэг сая төгрөгөөр үнэлэгдэж шагналын мөнгө болж очино. Та бүхнээс энэ бүхийг үзэж байгаа энэ орлого маань бол оюун сүрэнгийн хагалгаанд бүрэн зарцуулагдах юм аа. Тийм учраас сайн үс бүхэн дэлгэрэнгүй болтугай гэж хэлмээр. За, танд хурансаа олсон үзэгчдээ маш баярлалаа. Мөн одоо оюун сүрэн дүүгийн маань бас энэ хандвийн энд бас орж одоо оролцож байгаа хүчит бөхчүүдтэй бас баярлалаа гэж хэлье. Тэгээд Монгол улс бол нэг баг, тэгээд Монгол улсынхаа төлөө бид хамтдаа зүтгэе. Тэгээд та бүхэндээ баярлалаа. Бүхэн шимтгэ үзээрэй. За тэгээд та бүхэндээ бас дүрмийг бас танилцуулъя. Заавал манай бүхчүүд бол одоо бас ам аваад барилддаг учраас бид бүхэн бас ярилцаад энэхүү барилдааныг суглаагаар явуулахар болсон байж байгаа. За удахгүй та бүхний өмнө дэлгэцнэр олон улсын стандартын дагуу суглаа явагдана. За тэгээд суглаагаар бол барилдана. А бүхчүүд маань одоо үнийн шударга барилдахын тулд бүхчүүдийнхээ барилдааны бооцоогийн өндөр тавьж 30 сая төгрөгийн шагналын санг бий болгосон байж байгаа. Гурван өөр хүнтэй суглаа суглаад гурван өөр үедээ барилдана. Гурван даваатаа гарч ирсэн бүхчүүд хоорондоо барилдаад давсан нь 3 сая төгрөгийг нэмж явах гэсэн үг. Нийтдээ 4 даваат авах юм бол 6 сая төгрөгийг авах нэ. За мандах наран төмөрөлөг хоёр бол мэдээж бөмбөрцгийн сайхан хүчтүүд. Гэхдээ Монгол үндэсний бүхөөрөө суурайан тавьж энэ үндэсний бүх гэдэг энэ сайхан өвц уламжлал зан заншлыг одоо өдөө зэрэгтээ авч явж байгаа учраас энэ хоёр маань үндэсний бүхөөрөө барилдаж нэг барилдааны одоо 3-1 сая төгрөгөөр үнсэн байж байгаа. Даваа болгоо 1 сая төгрөг. Нэг нь 3-0 болж байна, 2-1 байж болно. Тэрийг бол бид нэр таашгүй. Тийм учраас сайхан барилдааны одоо шимтэн үзээрэй гэж та бүхэндээ хэлмээр байна. Маш баярлалаа. Та бүхэндээ ажлын өдрөөс өдрөөр амжилт хүсье өрөөж байна. Монгол улсын гавь тамирч шин орхон Монгол улсын гавь тамирч Наран Баатар. За мөн Монгол улсын гавь тамирч Хөдөлмөрийн Баатар Цагаан Баатар. За мөн Аврагуд академийн тамирчин орхон Чудаг группийн ерөнхийлөгч Батбаяр. За мэдээж өнөөдрийн энэ сайхан барилдааныг бас амжилттай зохион байгуулахад оролцож байгаа Монгол улсын гавь тамирч Насан Бурмаа. OX Construction захирал Бямсурын тэргуутай усуд өнөөдөр энэхүү тайзнаа гарч ирлээ. Эдгээр усуудаа бүгдээрээ бүхэн хайртай элгэн түмэн бүхэн дэлгэдэг ард түмэн та бүгдээрээ хамтдаа нэг сайхан нэгжин сайхан тааштай баяр хүргэе. Та бүхний спортын өдрөөс өдрөөр амжилттай хүсье өрөөчөөд ингээд та бүхнийг дэлгэцнэр анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Дэлгэцнэр бол олон улсын одоо энэ одоо дүрмийн дагуу
бол бид зохион байгуулалт бэлдсэн байгаамаа. Ингээд бүгд нэг хамтдаа анхаарлаа хандуулцгаая.
Дэлгэц нар баг зэргийн саатал гарсан байна. Дээр бас эрсдэлт хийж байгаа маань. Ганц минутын хүлээх одоо шаардлагатай боллоо. За тэгэхээр өнөөдөр бол бүгдээрээ дор бүрнээ бол өөр өөрсдийнхөө хөгжөө нэмждэг дотроо бодож дэмжиж явдаг бүгчүүдийн одоо бас дотроо баляшглах гад хүрэлцээд ирсэн байгаа. Олон олон одоо манай үндэсний бүхийн шилдэг бүгчүүд орж зогцсан байгаа. Тэгээд нэг бүх нэг давхын болоо нэг сайд өргөний бооцооны хэлсэн болон за хоёр жигүүр хуваагаад өнөөдөр одоо суглаа яаж гэх бүгдээр бас хамтдаа харцгаа. Суглаа яаж тус хуваарлаж идэх нь ингээд манай өнөөдөр 16 бүх маань бол хинтэйш барилдгаа. Хинтэй барилдгаа бол одоохондоо бол мтэгээ байгаа. Хинтэйш таарч магдгүй. Манай зохион байгуулагч нар бол бас энэ олон улсын стандартын дагуу бас ийм бас нэг юм байдаг юм шиг. Тэрний дагуу л одоо бэлдсэн юм шиг байна. Би бас нарийн учраас бас сайн ойлгохгүй. Одоо энэ дээр ямар ч суглаа гарна. Хин хинтэй барилдах нь бол энэ дээр харуулаад нэг давхын бол 3 сая төгрөг. За 3 барилдсан нэг бүх 3 барилдсан 3 сая төгрөг аваад за нөгөө жигүүрийн одоо бас яаж хуваагдах суглаан дээрээс харагдчихад тэр бүхчүүд дахин хоорондоо бас хаалц барилдна гэсэн дүрмийг бол яваа яванда манай энэ бүхэн тайлбарлагч бацуух тайлбарлагч болоо та бүхэнд маш тодорхой сайхан тайлбарлаад явах уу хаа гэж би ингэж ойлгож байна. За тэгээд өнөөдрийн бас энэ сайхан барилдаа дээр манай Монгол улсын уран барилдаач нашин Алиэх Огш манаас хөрөлдсөн ирсэн байна. Бүгчүүдээ хандаж бас тийм сайхан үг хэлэх уу? Баяр хүргэе бүгдээрээ. За барилдааныг бас ингээд хөдлөө бүх тайртай залуучуудтайгаа ингээд байж байгаад бол маш их. Энд бол дандаа сайхан одоо ихэнх нь бол олон ирчүүд. За бүхэн тайртай ард хүмүүс маань бол одоо үргэлж одоо бүхний заатай хүм үргэлж төөрөн байдаг. Сүүлийн үед бол Монгол бүх маань бол одоо хөшнийхөө дээд төвчд очиж байгаа. Маш сайхан олон шилдэг залуу бүхчүүд маань бас мэдлэсээр байгаа. За тэрэгс болцсноо. За бүгдрэл энэ шиг ахалаанд дулцгаая. Суулга харцгаая. Цай улсын нэчин дачтай хүчин өхим барилдааны нэгэн даван нь олдарчээ. За суулгаар ихний төөз улсын харцаваа төлзөө аймгийн хурцбат руу гарсан зол бо улсын харцаваад гэрэл улсын харцаг хангай
Улсын харьцаа өдрч улсын нэчин инк бата. Улсын зам батмаг улсын нэчин амар заяа гараарай. Зя! За нэг иймэрхүү юм боллоо. Энийг бас манай зарим үзэгчд мань бас сайн ойлгохгүй яаж тааруулсан юм бол гэж. Энэ нөгөө ингэдэв би цаа ойлгохгүй сая асуужт мэдлээ л дээ. Энэ бол цаанаас олон улсын стандартны компьютероор шууд программаар шийдчихдэг юм байна. 16 бүхийнхээ нэрийг бичээл тэгэл тэнд нь одоо нэг 10 ханаар ойлгоход эргэлдүүлчихдэг юм одоо баг. Компьютер дотор нь эргэлдүүлчихэж байгаа болтой юм. Тэгэл эргэлдэж байгаа л одоо бүрэн сайхан буруудаг хоёр нь таарна уу? Энэ энтэйгээ таарна уу? Тэгэл шууд компьютерийн програм хооронд дааруулчих байгаа юм байна. А түүнээс биш энд байгаа улсууд манай зохион байгуулагчдаар нь одоо юу гэдгийг за энийг энтэйгээ тийм бол байхгүй биш. Шууд ерөөсөө компьютерийн програм олон улс манай олон улс чинь ингэж юу ажилладаг байхгүй юу та? За иймэрхүү Анал таарсан байна шүү. Бүгдээрээ сайхан баяр хүргээд байгаа дэмжиж өгөх гэдэг үү. За баяр шүү. Хөгжөөл бол бүгдээрээ залуухан нэг өмс шиг. Үнэхээр бастаа. Хоёу гал гарсан барилдаанууд эхнээсээ одож барилдаад эхлэхэндээ. Ингээд бүгдээр хүч бүхчүүдтэй бүгдээрээ дахин дахин амжилт хүсье. 16 шилдэг бүхий халз барилдаан ийхүү эхэллээ. Шилдэг өндөр бүхий барилдааны нэг их давыг хийх боллоо. Омдамгийн зэрэг сумын гарьяд улсын харцаг батал зээ Баян Хонгор аймгийн гарьяд өхөн аймгийн ур зодром гарсан золбоотой. Сэлэнг аймгийн Жавхлан сумын гарьяд улсын харцаг отгарилээ. Ховд аймгийн Буян сумын гарьяд улсын харцаг хангатай. Аранг аймгийн Цэнгэр сумын гарьяд улсын харцаг батарч. Булган аймгийн Могод сумын гарьяд улсын үсгэдэр өрнөн дэлгэрэх начин инг баттай. Төв аймгийн Баян Ханга сумын гарьяд улсын зам бат бонхо. Аранг аймгийн Жулууд сумын гарьяд улсын нэчин амар заяатай. Аранг аймгийн Булган сумын гарьяд улсын өрсөлөн бүрв давг. Ховд аймгийн Жандман сумын гарьяд улсын зам бүрв сайхантай. Тус суулгаар нь олдарсан байна. Эхний дөрөвөнд бол улсын харцаг батал зээ аймгийн Урцбатрам гарсан золбоо. Ховд аймгийн Буян сумын гарьяд улсын харцаг ханга улсын харцаг од гэрэл. Улсын харцаг батарч улсын өсгөлөр нэчин инг бат гараарай. За эхний 8 бүх гарна. Шилдэг 16 бүх хим барилдааны нэгэн давай ихэд хэлэн боллоо. За суулганы дараалал ихний 8 бүх барилдаар гарч ирсэн байна. За өнөөдрийн энэ барилдаанд барилдах хэд дэмгийн гүмэн дэлгэр сумын гарьяд улсын гарсалан оюун болдог. Хүндэтгэх шалтгааны улмаас барилдаагүй. За энд барилдаж байгаа бүхчүүд. За хажуу талд цаг байгаа 15 минутанд барилдаж мэхий саялцааг тохиолдуулж илүүгээ сэнж өрч барилдааны хөргөжлүүлэх төрөмтэй байгаа. Шилдэг 16 бүх хэм барилдааныг үзэж сонирхоор Монгол улсын хөтөлбөрийн баатар Монгол улсын спортын говь ятлас гэлжүүлэгч Ардын багш Чимэд Батрын насан тогтгох шүрэлцэн ирсэн байна. 1974-75 оны дэлхийн аварга 76 оны Монголын олимпийн их наадмын мөнгөн медальт Монгол улсын зөөний манла тэмэрч Монгол улсын хөтөлбөрийн баатар Монгол улсын говь тэмэрчин зэвгийн ойд хүрэлцэн ирсэн байна. За энэ үсний барилдаан 15 минут барилдаад за Мэхи чаялцааг барилдсан явааг тохиолдолд сэнжиг илгүүлсэн байр сунгаж барилдаа үргэлжлэн явагдана. Барилдааны төлбөрт Сэлэнгийн Минж Авхлан сумын гарьяд улсын харцаг од гэрэл Ховд аймгийн Буян сумын гарьяд улсын харцаг ханга нарын барилдаан барилдааны төлбөрийн баруун захад тодорхой барьсан дөржөөс явааг явана. Улсын харцаг батарч улсын өсгөлөр өрнөн дэлгэрэг начин инк батар сэрүүн барилдсан илгүүлсэн байр сунгаж болоод барилдсан явна. Төв аймгийн Баян Ханга сумын гарьяд улсын зам бат бүхө барилдааны төлбөрийн зүүн мөр захад улсын нэчин амар заяанаар тодорхой барьсан дөржөөс явааг явана. Сумын гарьяд улсын зам бат бүхө өндөгшөр өглөө.
Баярлалын далуур Давд аймгийн зэрэг сумын гариад улсын харцага Батвэлзи аймгийн хурц бадрам гарсан залуу бадарын барилдаа барилдааны талбарын голтой үсгийг тодорхой барьцсан дөржөөлөс шивэгүй явна. Улсын харцагууд гэрэл улсын харцаг ханга нарын барилдаа барьц төр дэвэлцлээ. Зорслага цолво Богийн барилдааныг үзэж сонирхоор 1968 оны Мексикийн Мехико хотод явагдсан дэлхийн олимпийн 19 дүрэх наадмын хөрөл медаль Монгол улсын спортын хөвөө тэмцэн эрдэнэ багш Чимэд Озрын дамны шарф багш оролцсон ирсэн байна. Дэлхийн аварга шалралтын тэмцээний мөнгөн медаль Дэлхийн цомын аварга Монгол улсын спортын хөвөө тэмцэн спортын хөвөө тасгалч болгоч Монгол улсын зан зэвгийн 40 зан оролцсон ирсэн байна. Өчүүдийн барилдаа барилдааны талбарт улсын харцага отгарил улсын харцаг ханга улсын харцаг батвэлзээ аймгийн хурц бадрамгүй орсон золбоо улсын харцаг бадарч Монгол улсын өс гэдэр өрний дэл Ирнач инх батарын барилдаа барилдааны талбайд өргөлж илсээр Монголын бүхэн жилүү тарилдааны шигшээ багийн тамирчид өнөөдөр Монголын хөр носоо мордох гэж байгаа Орсын улмын улсын алдарт бүх дэлхийн долоо олимпийн 3 удаагийн аварга Орсын улмын улсын алдар түүх Иван Ерегиний нэрмжит алтан графарын тэмцээнд оролцохоор Монголын чөлөө түгэн шигшавагийн тэмэрчид Красноярск хотыг зорих гэж байгаа. Өнөөдрийн энэ барилдаанд оролцож байгаа золвоо Монгол улсын гавьяа тэмэрчийн бандах нарандар алтан графарын тэмцээнд зодоглон ийхүү тэмэрчтэн спортын өндөр амжилтыг хүсэн ерөөё. Улсын харцаг Батарч Монгол улсын өс гэдэр өрний дэл Ирнач Эрдэнэ бүлгийн Инк Батарын барилдаа барилдааны талбарын голтой үсгийг сэнжиглүүлсний барьцтай болсон. Улсын харцаг гэрэл улсын харцаг ханга нарын барилдаа барьцтай тавилдсан. Ховд аймгийн зэрэг сумын гариад улсын харцаг Батвэлзээ аймгийн хурц бадрам гарсан золбоо нарын барилдаа барилдааны талбарын баруун зүүн захаас хэрэгүүн барьцтай болсон. Аймгийн хурц бадрамгүй арсан золуу аймгийн баяр наадамд 3 удаа төрүүлээд байгаа арслан. Хөдөлмж гавья байгуулсан золуу зэргийн амгалан. За аймгийн баяр наадамд аймгийн арслангуудаас хамгийн олон төрүүлсэн арслан бол Ховд аймгийн баян цомын гариад. Аймгийн хурц арслан ичин хурл орсон аймгийн баяр наадамд 10 удаа төрүүлсэн байдаг. Барилдааны талбарын баруун захад улсын харцаг гэрэл улсын харцаг ханга нарын барилдаан тодорхой барьцсан төрж барилдаж явагүй. За хоёр харцаг тодорхой барьцсан төрж урам мэхийж үзэгч төвнийг баярлуулж барилдаанаа шуурхайлна. Заавал 15 минутын хүлээгээд байх шаардлага байхгүй. Улсын харцаг батарч улсын өсгөлөөр өрдний л иргэн очиг инк батарын барилдаан сэрүү барилдаж явсан. Улсын харцаг гэрэл улсын харцаг ханга нарын барилдаа барилдааны талбарын баруун захад сэнжиглүүлсний барьцтай хэмрээл байна. Улсын харцаг ханга ардын гүмсгэлийн 96 жилийн мангийн баяр наадмаар 6 давж Монгол улсын харцаг цолог үрдсэн манай үзэгч төмний одоо өндөр даваанд дээгүүр даваанд Дээшээ цолд барилдна гэж итгэл найдвар хүлээлгэж байгаа өвчлөл энийг бол Ховд аймгийн баян цомын гариад улсын харцаг ханга. Улсын залуу харцагуудын барилдаа барилдааны талбарын баруун мөр захад сэнжиглүүлсний барьцтай болсон.
Аранд аймгийн Зингер замын гариат улсын хэрцэг батарч, Булган аймгийн Богод замын гариат Монгол улсын өсгөлөр өрн дэлгэрэх начин Инк батарын барилдаан Сэнжигний Илбэсний барилдстай улсан. Инк батарч Барунгар Сэнжигний барилдстай. Улсын хэрцэг бат хөлзөө аймгийн Хурц батарын гуурсан Зулбанарын барилдаан барилдааны талбайд Аны Сэнжиг Дэвэрстэй энэ тодорхой бэрцэн дүрж бэрэс чавагүй явна. За, цэн хулигийн шүүрээд дутуудлаадаа. За, хүн тахимдлаа дутуудлаа, дасуул чазарлаа дутуудлаа. Улсын хэрцэг бат хөлзөө сөрж тахимдлаа дутуудлаа. Улсын хэрцэг одгорил улсын хэрцэг анга нарын барилдаа барилдааны талбарын баруун зах зэрэг үмэрстэй. Аймгийн хурцаг батрам гуарсан золбо улсын хэрцэг бат хөлзийн зүү хөлөнд нэг дутуухан суугаад. За бүхэн жилүүд барилдааны тамирчдын хувьд улрын хөл авах юм бол унгах арга нэрийн мэднэ. Улсын хэрцэг одгорил улсын хэрцэг ангай нарын мөн зэрэг үмэрстэй болсон байна. Аймгийн хурц урслан залбуу нарын барилдаа барилдааны талбарын зүүн үр загад барилдаар дэвэлдсэн улсын хэрцэг батарч улсын өсгөлөр начин инк батарын барилдаан илүүсний барилдстай. За, хоёр хэрцэг батарын ингийн тодорхой барилдсан дүрж барилдс явагүй явна. Өнөөдрийн энэ барилдааныг үзэж сонирхох хор
Бүхэн чөлөө төрөлдөөний дэлхийн аврагын шалгуурлах тэмцээний хүрэл медаль, бүхэн самба барилдааны дэлхийн аврагын Монгол улсын говийн тэмцээний Нанзадын бүргэдэ хүрэлцэн ирсэн байна. Дэлхийн аврагын шалгуурлах тэмцээний ошуун мөнгөн медаль Монголын алдарт бүх Монгол улсын говийн тэмцээний оюун билгийн Бүрэг Баатар хүрэлцэн ирсэн байна. Зөвсөн хэрцэгээ Бод гэрэл улсын хэрцэг ангай нар Эрдэнэ тодорхой бэрцэд төрж барилж явааггүй. Барилдааны талбарын зүүн захад улсын хэрцэг Төлцөө аймгийн Орц Батрын гарсан золбоо нарын барилдаан барьц төр тэвэлсэн. Золбоо арсан сая Батөлцийн хэрцгийн баруун хөлийн шүүрээд хоёр гараа холбоод барьцаа алдсан. Улсын хэрцэг гэрэл улсын хэрцэг ангай нар тодорхой барьц төрж барилна. За, барилдааны үндсэн 15 минут дуусахад 2 минут 30 секундын хугацаа өлтсөн байна. Олон улсын хэмжээний мастер оюун сүрэнгийн багш нар, Монгол улсын спортын говийн тасгалж болгоч Түмэн Дэмбэрлийн Сүхбаатар, Монгол улсын спортын говийн тасгалж болгоч Батбаяр нар оролцсон ирсэн байна. Улсын хэрцэг Төлцөө аймгийн Орц Батрын гарсан золбоо нарын барилдааны талбарын голтой хэсэгтээ барьцур тэмцсэн. Улсын хэрцэг батарч улсын ичин инкватарын барилдаан сэнжигэлж бүсний барьц тэмэрэл байна. Эрхэм хүндэт төсөгчд, хүндэт зочид төлөөлөгчд, өнөөдрийн энэ барилдааныг зохион байгуулахад ерөнхийлөгчийн тэтгэгчээр ажилласан Дэмпс Хөрөнгө Захиралтай Окс Констракшн компани, Завхан аймгийн Риад Монгол улсын баллооч Дайтын хүүгийн Баяр Анартын төрөлцөн ирсэн гүнд төзөгчд, гүнд зочдын өмнөөс гүн талархлаан илэрхийлье. Тодорхой хэрцэг төрж барилна. Улсын хэрцэг Төлцөө аймгийн Орц Батрын золбоо нарын барилдаан нэлэгвэсний барьцтай. За, барилдааны үндсэн цаг туссан. Энэ барилдааны хөлийн цэцэр ажиллаж байгаа Монгол улсын Орц Гэрэд бий. Монгол улсын өсгөдөр нэчин Монгол улсын олон улсын хэмжээний мастер Бүрэн Баатар, Монгол улсын говийн тасгалж болгоч улсын нэчин Антиг Хүүнар. За, өчигдийн барилдааны сэнжигэл үснээс барилдааныг эхлүүлж байна. Улсын хэрцэг гэрэл улсын хэрцэг ангай нарын барилдааны талбарын баруун зах сэнжигэлж бүсний барьцтай. Улсын хэрцэг батарч улсын өсгөлөөр нэчин инкватарын барилдаа мөн нэлэг бүсний барьцтай болсон байна.
За зүүн долоор одоо шууд гэдэг байлста болоо золгоод барилцаад авсан улсын харц хот гэл улсын харц хангаанараа. За зүүн долоор асуух цумар унгаар шууд гэдэг байлста улсын харц хангаа. За за суудлууд голдуулаарай. Улсын харц хот орч улсын чиг Эквадорын барилтаны барьц хэмээл байна. Зүүн долоор андруулчин залгууд. За анга харцага зүүн долоор ан суудалсан бар унгаар шууд гэнэвэрстэй байсан барьцаа авч байна. Улсын харцаг отгэрл улсын харцаг ангаанарын барилдааны барьцад бүрдэвэлсэн. Улсын харцаг бадарч Монгол улсын өсгөлөр өрнөлгөрнө чи Эквадор баруун талын дөрөвчин золулсан. Улсын харцаг бадарч Ордын Гүвс улын 96 жилийн багийн хоёр наадмаар тав давж 6 давж улсын харцаг золыг өрцөн. Болгон аймгийн Могод замын Ариад бүхэн чөтө барилдаад олон улсын хэмжээний басар улсын чин эрдэнүүлгийн Эквад улсын баяр наадамдаа 3 удаа тав тав шүүгэрсэн. Улсын шилдэг нэчин гуд энийг. За золвоо баруунгаар золдогныхаараас давуу жатгсан баруун ташаган дотгч зөвлөж тавиад улсын харцава төр зэйлүү гэсний барьцыг дээр жатгсан. Авар дотор дөрөвчэн залгууд барилцаад авлаа. Улсын харцаг бод төлөө аймгийн Орц Батрын гуурсан золбоо нарын барилдаан Сэнжиний барьцтай болсон цаа барьцаа дурлаа. Улсын харцаг бодорч улсын чин Эквад нар баруун талын дөрөвчэн золгоод энэ шууд гэнэ барьцтай болоод барилцаад авлаа. За улсын харцаг төлөө аймгийн Орц Арслан золбоо нарын барилдаан удаашилсан. Улсын харцаг бодорч Монгол улсын өсгөлөр өрнөлгөрнө чи Эквадор баруун талын дөрөвчин залгууд энэ шууд гэдэг байлста болоод барилцаад авлаа. За зайлшгүй дотор гадаа тонгорзод туулаа. Улсын харцаг төлөө давхар шууд гэнэвэрсэнээс надад зайллаа. Араард мордлоо улсын сүвэний барьц авсан. Араард мордлоо. За золвоогийн хөв зүүнгаар зод гэнэвэрээс давуу чадхаар барьд авсан. Араард мордлоо. Ховд амгийн зэрэг сумын гариад улсын харцаг төлөө давж
Айбиги орт отурам барсын жол болду. Давсыг өрцөг отурч. Осыг өсөлөр билдирген чейин квадрын баристанда тоочурчууга. За хоёр харьцагыг одоо золгуулъя. Хөлийн цэцэд. Отгэрл улсын орц ханган нарын барилдаа шууд университет барилдаа зүрэн голтой үсэгтэй. За, давхар шууд университет барилдаа шахалтад. Ховд аймгийн буян зумын гариот улсын орц ханган, улсын орц отгэрл ярьдав ла. Улсын арцаг бадарч улсын өсгөлөрдөчийн энэ квадр барилдааны шуурхалий. Наазуун дотор өдрөвчийн залгуудаа шууд университет болоод барилцаад авсан байна. За дараагийн дүүзэн бүхчүүд илтгэж уурай. Аранг аймгийн болгон сумын гариад улсын өрсөлөн бүрв давыг, Ховд аймгийн жадван сумын гариад улсын зам бүрв сайхан. Өвөрхан аймгийн Уянго сумын гариад улсын арцахан дулга, Баян Өнгөр аймгийн болгон сумын гариад улсын нэчин чулуун баттай, Хөвсгөл аймгийн Галтас сумын гариад улсын нэчин Хөгчирэнгэр, Ус аймгийн Дис сумын гариад улсын арцаг Уасан Хүүтэй, Ховд аймгийн жадван сумын гариад улсын арцаг Уацай, Дундгов аймгийн Эрдэнэ сумын гариад улсын нэчин Даштай. За тань шууд үгний золгоод ярьцдарсан. Зингер сумын гариат улсын арцаг бадарч, Болгон аймгийн Могод сумын гариат Монгол улсын өсгөл өрн дэлгэрийн дэчин Эквадорын барилдаан баруун талын өдрөвчөнд золгосон давхар шууд үгний барьц. За барьц задарсан. За Арьянгийн нутаг бол Арьянгийн аймгийн Бацингийн сумын гариат Монгол улсын гавраг Лоогүний Вандан гавраг 1926-27 улсын баярын админ төрөө улс орон даярын буур хэмээн алдарсан Монгол улсын даян гавраг нацгийн жамийн улсын баярын адамдан 2 удаа төрүүлж 2 удаа зурсан Монгол улсын даян гавраг Чимэд Очир улсын баярын адамдан 4 удаа төрүүлсэн улсын дархан гавраг ус баяр нарын алдар даврагуудыг бүлгийн нутаг бол Арьянгийн нутаг байдаг. Арьянгийн нутаг бол алдар намхаа бараг 1939 оны улс орсгын 18 жилийн өнгийн баяр наадмын 5 төрүүлж улсын баяр наадмын 7 удаа төрүүлж 3 удаа зөрүүлсэн үндэсний спортын гавьяд мастер Монгол улсын дархан гавраг Батөмдөргийн төвтөнд дөрж ардын өвсгөлийн 40 жилийн өнгийн баяр наадмын төрүүлж 50 жилийн өнгийн баяр наадмын үзөрүүлсэн улсын даян гавраг Сэрэнцгийн зэрэг нарын алдар даврагуудын өвлгийн нутаг болгон ангай нутаг байдаг.
За хайлцаг барьцыг Монгол улсыг өсгөх төр өрнө илэрхнэ чиг инкват сонгож байна. Сэнгэрсэн бүрв дөвөг улсын зам бүрв сайхантай улсын гарцаг амтлог улсын нэчин жолуу бантай улсын гарцаг уасаг улсын нэчин өвчрэн гэртээ улсын гарцаг ба цай улсын нэчин даштай. Чинэлэгэд ажил бүтэмчтэй юм жирэв. Аа, тэг бүтэмчтэй. За, татгэж бортоо. Жуус нэг манай засуудад арга шиг боллоо энэ сайн тийм хүн очиж харсан. Араар нь борто шидсэн. Олсын гарцаа бодорчлоо үч олсын үсгэдэ чийг бодоод гэж оролдсан байна. Давуучд ороорой. Улсын гарсан бүрв давуг улсын зам бүрв сайхан.